Тэр. За яа бүндэр бол. Тараа. За амсхов. За тэг. За чи их л амс. Гонго ихлэд тийш. За Cook with Dummies Online гэд бид өрийн хийдэг видео маань өнөөдрөөс эхлээд хаяада зочиндоо байхаар болсон. Тэгээд эхний зочин маань манай найз Otko аа. Хай. Otko-г танилцуулъя. Тийм, намайг Otko одоо яа гэдэг. Тэгээд Brainstorm гэдэг брендингийн агентлагт ажилладаг хүн байгаа. Тэгээд өнөөдөр Cook with Dummies Online-ийн анхны зочин болж байгаа та баяртай. Яагаад би Otko-г оруулсан бэ? Би Otko-г ингээд тестээр follow хийгээд ингээд story хийх үүсгээр гэртээ ингээд аймаг гоё хоол хийдэгхгүй юу? Хоол хийхээ авьяастай гэж санагддаг. Баярлаа. Өнөөдөр ямар хоол ивлээ? За өнөөдөр бэлэн гом ийнэ. Гомчон. За. А хамгийн гол орцвол хэдэн гом байгаа? Самян гомби. Тэгээ самян гомби. Энэ суугаа бичлээ. Ер нь энэ гом гоор гэхээр гоё ялаад лээ. Тэгээ өөр гом гоор үлдсэн л дээ. За хоёр дахь чухал орцвол дахианы гой drumstick байна. За. Ер нь бол яг өөрө хэрэх мах хэд гэсэн төрөлтэйгаа тэргүүрээ хийгээд ээж болно. За дараа нь бол чухал орцвол soy sauce. За энэ soy sauce бол тэгэл хаас айгу бүгд дэлгүүрүүдээр байгаа баг. А энэ бол солонгос дэлгүүрүүдээр илүү байгаа. Эсвэл хятад хоолны дэлгүүрүүдээр oyster sauce. Одоо энэ чинь монголоор үгтэй. Oyster монгол юм хэлсэн. Тэгээ энэгүүр ч хийсэн хийж болно. Бус нь байх юм бол одоо ер нь бус нь айлуудад баг байдаг юм байна. Солонгос хоолны гол ууранч одоо юм soy sauce күч хийсэн чиг ууш тээ. За тэгээд күчүжаан. За энэ бол баг бүх айлт баг байгаа. За тэгээд эсэн сахар, кимчи, үндэг, сүмэгэд. Ер нь бол чиз байгаа мэн. Чиз. Яг тэгээд энэ орцуудлоор бэлэн орчны дотор байгаа бас орцууд орж байгаа. Тэгээд ерөнхийдөө яг гэрт одоо таад хөргөж байгаа онгоолоод үсэх юм бол баг бүх гард орох материалаараа амттай spicy chicken noodle яаж хийх вэ? Хийж үзүүд яа. Бол орцуудад бол нэлээд одны өөр юм соус орчих. Шинэ нэг хийчихнэ. За, тэгээд soy sauce. Oyster sauce. За, soy sauce хоёр пакет. Би юм амтлагчиг ерөөсөө баримжаа хийчихдэг шүү. Тэгмээр. Чи бүгд юм шүү. Тэр юу баримжаа гараад хийчихдэг. Гүчүжаа. За тэгээд энэ солонгос кимчиний перц гэдэг байгаа. Энийг хийвэл яг хүн яг халуунаагаа хэр идмээр вэ? Тэрүүгээр л хийж байгаа л да. За энэ дээр бол би чи халуунаагаа яг үлддэг тийм. Цоон байгаа. Би нэсэх хийе. Гүчүжаа. Нанаса 2 л. Зя ингээд ерөөхдөө орцвол яг үнцэн орцвол соусны үнцэн орц ингээд болчихж байгаа. За ингээд хордны сайн хутгаж өгснөхийн дараа энэ дотроо бид нэр дахианыхаа гуйг хэрчж хагаад маринейт хийв. Тийм учраас энийг дахианы гуяас нь салгаж аваад дараа нь гоймонгоо амтлахын тулд энд жоохон салгаад байгаа тий. За сөнгөн бол том болно. Тэгээ, өөрөөр дуугар. Гэтэе ер нь том шиг юм байна лээ. За, ингээд ер нь тал сангу. Эндээ ингээд оруулаад утгах чинь. Сүүлийн үед юу хийж ин карантинцэн? Карантигаар юу амжуулж байна? За, карантинлахад ер нь хамгийн жоохон ядаргаатай зүйл нь жим байла. Тэгээ яг бүх хүмүүст тийм байсан баг гэж бодчих нь цагаан сар болол өстой. Яг турандаа гэж бодож байжсэн чинь чимэн хаагаад эхэлсэн. Кино үзэж байна уу? Кинонууд би бас карантинсэн гэсэн нэлээд ажил ихтэй байгаад. Гэтэ кинонд би дуртай болохоор үзэл байгаа л та. Crash Landing-ийг үзсэн үү? За. Кино ба.
Крайшлаа нэг оны юустай таалагдсан шүү. Тэгээ Монголд зураг авсан гэдгийн хүмүүс сайжсэн чинь бүр илүү нөгөө Монгол хэл хөдөлшөсөн тийм. River Garden өөр юу а богон гарч ирсэн River Garden. Манай мо River Garden-ыг хойд солонгос болгосон. Тэгээ Монголд амар лаг амар байрыг тийм. Хамгийн лаг байруудынх нь нэг нь хойд солон. Гэтэ тэнд чинь хойд солонгос амар даргууд амьдраад байгаа байхгүй тийм. Зэрэг Орой байжээс нь 10 болон тог тасчихдаг тийм. Тийм. Юу гэхдээ бас хойд солонгос шиг байх боломж манай бас бийсэн байхгүй тийм. Яг хэрвээ бид нэр арчилсан нийгэм байгаагүй байсан бол одоо яг тийм шиг үстэй. Бид гэхдээ яг хойд солонгос руу очиж яг тийг цаг хугацааны машинд аялыг гэж боддог шүү дээ. Чи тийшээ явъя гэж боддгоо. Киног нь үзсэн сош жоохон сонирхолтой. Гэхдээ шууд ингээд дуртай нэг очиод аялахад асуудал үүдэг юм тийм. Яг уу заавал жуулчны дээр тентхийн жуулчны компаниар явдаг юм шиг үлээ. Тэгээд хойд солонгос чинь бас тэгээ заавал гайдтай явна. Гайд чинь зөвхөн ийшээ явна, зөвхөн тийшээ явна гэсэн тэр заавраар л явна. Өөр газраар явж болохгүй. Нэг Америк нөхрийг яас нэг мэдхөө. Нэг Америк нөхөр буудалтай байж хагаад залуухан залуу аахгүй буудалтай байж хагаад 5 давхарт битээ гараараа гэсэн зааврын зөрчөөд 5 давхраас нь зүгээр пропаганда боо нөгөө хулгат хууц хулгайлцсан байхгүй. Тэгсэн чинь тэрийг нөгөө камераас нь яагаад шууд хориод бариад баривчлаа. Тэгээ шоронд хийгээ бараг цаазаар агуулсан чинь зөвхөн тэр хулгат хууц хулгайсан хэдлөө. Тэгээ цаадах чинь Америкийн бүх дипломатууд бүр хоёр улстай Америк улс хүмүүс. Тэгээд уйлаад гуйгаад тэгээд нөгөөд чинь бүүн хилцээрийн дараа буцаж нутг руу очисон чинь нутагт нутагтаа Америк руу буцаж арай гэж буцаж очисныхаа дараа 2-3 хоногийн дараа насортсон. Why? Эртх why? Хор хүцсэн. Мэдгүйс. Тэгээд амар азтай. Гэтэ тийм учраас тэнд явбал чи влог влог хийх юм бол бас амар болгоомжтой. Тийм ээ. Амар сүвнээр цоглуулж ин л гэж бодоод тэр залуу. Балкад хулгайлсан байхгүй юу? Постэр. Гэтэл бас яах гэж хулгайлт өгнө тэр. Гэхдээ гэтэл сүвнээр болоод тас гэж бодоод л яасан баг тий. Хэрэггүй хог гэл. Тийм. Эмэг. Дахиад болохоор ингээд шулаал. Идэх байт сайз буюу хазах хэмжээнд ирчээл. Тэгэл ерөөхдөө. Тэгээ ер нь энэ хоол амар easy. Найзууд чинь одоо ингээд 15 за очлоо гэж хэлэхэд чи баг энийг хийхэд хүмүүс амар ямар гоё амттай хоол хийцэн бэ гэм тэгсэн чи яг үнэндээ билол чанагдчихсан. Өнөөдөр ингэ туслах тагаа чи хийх гэсэн чинь. Эй, хайлт биш тийм үнэн байхгүй тийм би хоолны дэглэм барьж байхдаа хамгийн их сандаг хоол гэхээр хөдлөн амын гэх юм байна. Ойл тоо. Тийм рам мэдгүй одоо юмгод хүс мэс гараал нэг хүмүүс чинь амар сүтэй цайнаа ухаад баяжтай цайнаа хорвсаар би болоод бэлэг болгоно гэдэг гутай хүс мэс гараал. Хайлт гоё биш юм байна шүү. Энэ яст нь ол хэрэггүй юм уу? Хэрэггүй. Аа янзаг том байсан бол нэг хөхгүй юм. Таах ба. Үсчиг үйдтэй. Нохоны хоол ихтэй, гүлийнх ихтэй. Том хоол ихтэй л гоо. Энэс томхгүй юу? Үгүй, одоо хамгийн том биш. Үлдэрний үлээ. Той тэр. Энэ кинон дээр эсвэл юм уу дээр авах гэдэг нь хоо те. Тийм нэг юм аах өгнийг хийсэн гэхдээ жоохон юм ямбар бачууд энэ хоолой тийм яг тэр одоо гадаа мада удаан явж чадахгүй даардаг аахгүй за одоо ингээд мэндэ хийгээд соусонд аягаал маринет хийх юм тийм маринет хийх хат таарсан я тэгээ ингээд дахиад нэг хэрэгтэй австрали та хаваа чи ингээд яачих болсон дөө. Атлаад очихгүй. Харимс хийчих болох юм дээ бас. Болно. Тий. Тий. Тэгэхээр тасаа халаа чи. Тэгээд
чансан өндгөө хайслаад тэгээ одоо яг чансан өндөг болон бусч юмнууд одоо хэрэг болно. За. Тэгээ урчлаад өндгөө чансан байна шүү. Чи ирээд оноос өмнө хэдэн настай байсан бэ? Тэр үед чинь санал болчих шиг байна тийм үү? Яг нь ээж аамаа бий гэсэн. Тийм. Тэгээ яг бас нэг 95 маваа хүртэл яг гурай байсан шүү дээ. За 2000 он хүртэл баг гурай байсан юм. 2000 оноос л ер нь арайштайхан болсон баха. Тэгэл дэлгүүр мэлгүүч юм байдаг болоо гэсэн шүү дээ. Тийм байдгүй би ингэсэн аахгүй юм уу? Баг байхад нэг хэлбэр биш үү гэдэг шууд Америк явсан. Америкт ч л доорм байсан гэсэн чинь. Хоол мол нэг юм хэлдэг. Аха. Өдөр алган бид нар чинь жуус юм сууж чадахгүй. Аха. Тэгээд доор нь ч аамаа юу. Бөө Монгол аялд татчих. Амир өгөө байсан юм тий. Тэгээд яам тагалж маргалаг. Юм үзейгүй биш. Бүгд энэ дандаа мундаас баян уухгүй шүү дээ. Аха. Тэгээд яг Америкт ч бол бүгд аамаа. Оч бол. Хилжсэн. Сая энэ баг болчихлоо. Натаа чи шүүч хоо. Нат чи мэлцсэн. Зачи болсон юм уу? Болсон болсон. Тэгээ карасити хоолыг хийж үзсэн үү? Карасити хоолыг хийж үзмээр байгаа. Тэгээ тэр хоёр гоо нь хоёулаа Монгол байна уу? Тэгэл үзэн дээр. Яа нэ? Ямар чапати? Нэг чапагети, жачамян, нөгөө тийм йогуриг сифуд нэг байна. А тийм. Нэг нь тэр нэрээ бүгдөө бутааш. За, сүм хана. Тэгээд нэлээд өндөг дундуур нь нэг өсч гэсэн. Сия. Сав. Сия тэ түр нэг амар хадгалсан соус ааш тэ түрүүг. Ачаа дээр хийчих хаа. Я вот тут тебе тупану гасаа. Эмбинаар болоо. Болоо. За. Чизээ хийв. Аа, хоп, бидээ олныхоо бас нөгөө юу соуса. Юу? Тэг нэг. Бичгөө. Араа болоо. Наад чи яг презентацийн болох сүулт нь. Аа. Цацхан байна шүү. Тэг. Тэг өмчтэй үүсэхтэй тий. Тэг. Өмчтэй үүсэх аймаг цагт л болох. Тэг. Я одоо ерөнхийдөө чиз авчи. Чидик хоо. Чиз дэний ерөн битүүлэл хайчаа. Наад чам болох байх уу? Дүр болсон. Дөрөв мокпан гэдэг тийм. Энэ миний хийж идвэл бас амар сонирхолтой болохоор. Тийм байх тий. Чи тэгж хийж багсан уу? Багсан яа. Тэг би анх өөрөө мокпан үзэх дурггүй гэж сүйтэй донтоор. Аха. Шин үзээ. Би бас шин үзэж үзсэн. Тэгээд яг хүмүүс нөө видео хийдэг болохоор мокпан хийж ийм санал аяа хийдэг. Би нөө өөрөө хоол идэхдээ чимээг үлддэг. Тэгээд чадахгүй байх гэв. Би бас чимээдээ идэх үедээ хамт хоол идэж чаддаг. Тий, би бүр нэг цөм цахаа уу. Би яаж цанаад идэх юм бэ? Одоо өнгөгүүдэд тавиад. Тэгээд гоо ингэж тавьчихсан цахаа. За, тэгээд гүнжтийн үрээ тавиад. За энэ бол аягүй олон дүүр аж хийх хаа. Тойрын кимчи чигээ бас нэлээд дүүрээс өгс тээ. Тийм санаанд оронгүй их дүүрээ. Тэр бол нөө карантин их нөлөөс байгаа. Тийм. Тэгээд дээрэс нь аягүй бас хийхэд амархан. Аха. Орсон. Тэгээд яг хам ахсан гэсэн онцтой бол. Аха. Сэн баа. Хам ахсан бол олдтгүй штэ хаяа. Аха. Тэгээд тойрч ч сифудтэй л үү? Танаа атлаа. А танаа. Танаа ч бас одоо илбэг штэ. За чи. Тэгээд амсгач уу? Бэж юу? Утас утас. Тэгээд таглаагийн таглаад жоохон болгочих. Зиа.
Жохон жигнэсхий гэж байна тийм үү? Аа чонгоо бүгэн. Ногоос юм шүү. Биш биш энэ ч өөр. Яг ногоо юу нэг юм. За ингээд таглаад бүр өргөч. Хоол маань жоохон жигнэгдчихэ. Тэгээд манай анхны цочин чинь галтгай юм байна. Танаа танаа гэр аюу гай яна. Тэгээд бас танаа view чинь гадаад юм шиг. 17 давхар махар болохоор чинь бүр энэ их тайны бүр аюу гай хатд юм байна. Тэгээд галтгой чинь бол одоо энэ материалууд тэгвэл юм хийхсэн. Би өөрөө аян өнтрийн юм аюу тухтай сонирхдаг байхгүй. Тэгээд манай гэрч гэсэн бас тийм байх шүү дээ. Тэрээр би аюу шидхийг юм ах байшин авахтаа зүгээр юу ч бодоагүй л яаж ирсэн бэ лээ. Дараа нь би ингэ хоёр дахь байлуугаа орч мөрөхдөө интернет нь аюу анхаардаг. Гурав дахь байдал бүр анхаардаг болоод тэгэл ер нь иймэрхүү юмудтай аюу анхаарал хандуулдаг гэхдээ одоо юу харахад бол нөө хамгийн гол интернетийн бас нэг зүйл нь дитэй илүүд жижиг дитэй илүүд аюу гой сонирхолтой. Одоо жишээлбэл түрүүн тэр танай аюу хиншүүс орооч чинь аюу ингэ жижигхан байгаа нь аюу гой дитэй л болж орж ирж байгаа байхгүй. Тэгэхгүй бол яг энэ интернет дээр ардаас нь том юм байх аа муухай харагдах юм байна. Тэгэл ер нь хана юу тэгээд энэ чулуу орлого гэрэл за тэгээ бас юм нөгөө скам шкаад бүгд тэ аюу гой зөвцөн. Баярлаа. Зя. Зя яг өндөр бол. Зя ингээд аюултай өнөртөж байдаг шүү. Тараа. Зя ингээд бүр хайлтсан биш ч. Чизэн аа. Зя хойлоо. Next stage shot хийч тэ. Тэхүү. За их хойлоо савха бариад камер руу хаана. Зураг авах чи тэ. Халуунаа отоо бол уусан. Гад тунд тугай тэ. Харт. За авчих. Яа бүр арааны шүс. Юу гэж вэ? Манай зураглаачдын бас арааны шүс гойдож байгаа тэ. За чиэс. Чиэс. Цаасаа яхан тэ тавиах нь. Чиэс. Шинэ л асууж байгаа юм уу дутуугаа шүү ойлгоорой манай. Зүгээр шүү дээ. Тэгээд нэр хүмүүсээ өөр гоё цочин оруулмаар байвал комментор хэнийг оруулмаар юм бэ гэгээ. Тэ? Тэг энэ хаалгыг бас хийгээд меншн хийгээрэй битори. Тэгээд битори инстаграм ингээд доор гарна шүү. За амсах уу? За тэг. За чи их л амс. Цог амсъя. За. Зия. Ганг байхлаа тийшээ. Зи одоо би дахианаас амсмаа. Ой юу юм бэ? Бодсон шиг тийм аим халуун ноот биш юм шүү. Юу спайси шүү дээ тийм. Би гомгинг нь хараа айгаадсан баггүй. Зүгээр. Халуун ногоо үнэхээр бага юм биш үү? Откой төрийн макбанк. Наа ой. Хойлон шиг эддэг хүнд бол энэ айгу баг байгаа. Баг байна. Надад бас майл гарч байна. Бусад хүмүүс л яг зочдод бол яг болохоор байна тийм. Одоо би өөрөө илүү идмээр хангалтгүй ч чамаа нэмчих юм биш үү тийм. Эсвэл тэр нөгөө кимчиний перц гэдэг ааш тийм тэрийг Солонгос ресторан ресторан яг шиг байна. Олоолаа ширэлдэх болох гэдэг шүү дээ. Тийм. Юрдтай айлт нэг бэлэн гом байх хэрэгтэй. Юу нь бэж байгаа зүгээр шүү. Байгаа шүү. Байгаагүй тийм. Байлгадаг. Би яасэ нэг хит хитийг аваад in case of emergency байлгаж тийм. Гэтэ байнга дэтгүү үүрлээ. Гэтэ яг нэг хай хай нэг нэг emergency тийм. Бэлэн гом дуу юм байх шүү. Хүүхд төгөл хэрэгтэй. Тэгээд энийг бол хэр бүлээр ингэ тойр цууж агаад санаас нь тийм. За за. Ямар байна? Байна. Аа камер дуусгаар жоох юм. Эднэ. Амхан байна уу? Амхан байна. Тэгээд бас орцны хувьд олоход амхан бүрт өмнө явах гэсэн хэрэгтэй тийм. Тийм. Yes. Ер нь бүх орцууд нь яг л байдаг байдаг юм уу да. Oyster sauce-ыг олоод авчихна. Oyster sauce гэхдээ нэг энэ хоолны нэг 100% гэж үзэх юм бол нэг 10% л. Гэхдээ 10% гэж бол тийм. Тэгээд ихний гой урлагын минь хүлээж авч эхний төчнөр орч гой хаал зааж өгсөн. Откод баярлаа. Баярлаа. Өрсөнд баярлаа. За тэгээ энэ удаагийн Cook with Diamonds сууна.
видео таханд байсан та бүхэнд баярлалаа. Тэгээд түрүүний сэтгэлийн гой коммент үлдээгээрэй. Дараагийн зочноор хэнийг оруулмаар гэж бичээрэй. Тэгээд дараагийн дугаар хүртэл баяртай. Ама. Оо. Яа нэг бас. Инженер энд үхцэс ажилладаг хөө. А зүгэл өөрөө ажиллачихгүй. Би яасан сая түүний сум тат хангалттай шүү. Зяа зяа. Дуусахгүй гэнэ.